байна уу? Байна уу? Байна. Сайн байна уу? Лавсрөгч мөн үү? Тий. За сайн байна уу? Юуны өмнөд амралтын өдрийн мэндийг хүргэе. За. За. Тэгэхээр би яг одоо тантай онлайн FM радио төлөвлөгөөс холбогдож байна. Энэ цаг мөчид танд болон танай гэр бүл тайгэл жилгээсэн утастай аюулын мэдчилгээ чин сэтгэлийн үгсийн хамтаар ирсэн байгаамаа. За. Тэгэхээр та утсаа барьжгаад энэ хөө мэдчилгээг дуустланд хүлээн авсан сонсоорой. За. За тэгэхээр өнөөдөр бас таны хань долоон бом ахын манаас төрсөн өдрийн баяр тохиож байгаа маа. Тэгэд юун дөрөнд бас долоон бом ахад төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргэе. Ороо дэлхийд төр хүмүүс бийг олж мэдлсэн хамгийн сайхан баярт мөч бол өнөөдөр тохиож байгаа юм байна. Тэгээд энэ хөө мэдчилгээг дүү инхтүя болон түүний гэр бүлийн зүгээс ахтаа зориулж хүргэж байна. Тэгээд мөн дээр нь бас миний ахын одоо ахын маань амьдралын хань нэгэн биед минь хань болж түшиг толгоор болж үргэлж одоо жаргалтай зовлонтой бүхий л цаг үед өвдөж зовсонч үргэлж одоо дэргэдэн хантай байдаг. Сэтгэл санаагаар үргэлж дэмжиж хорвоо дэлхий дээр аз жаргалыг мэдрүүлж хань болж ирсэн ихч лавгсүрэн ихч танараа бас бахархдаг шүү гэж энэ мэдчилгээг дүү инхтүй явуулан түүний гэр бүлийн зүгээс зориулж байна. Яа. Урагшлах амьдралд нь гэрэлгэгээ учрах бэрхшээлд нь зоригдэм санаа найруу сансан бүхэн тань дандаа бүтэж биелж яхахын үлзэгтэй ярилэг дэвшүүлээ. Бэр ихчээрээ маш их бахархдаг шүү. Та бол хүний сайхан хань. Ямар ч цаг үед миний ахын дэргэд байж түшиж тулж дэмнэж байсан таньдаа маш их баярлаа. Бэр ихч танараа маш их бахархдаг шүү. Та бол үнэхээр гайхалтай ухаалаг эмэгтэй. Дүүн ч гэсэн бас танаас үлгэр дуурайлал авдаг. Туулсан амьдралтаа цагаахан мөртэй, тойрсон түүхэндээ гэгээхэн аялгуутай. Хойч үедээ дурсагдах нэртэй, хотол төмөндөө гоёны цагаан үйлдэл яваа та минь. Танда аз жаргал энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё гэд энэ хөө мэдчилгээг хүргэж байна. Тэгэд мөн дээр нь бас ахтаа баярын мэндийг хүргэж байна. Хорвоо дэлхий дээр хүний сайхан нь ямар их олон байдаг юм бэ? Тэр дундаа миний юугаар ч одоо зөөрлөшгүй ямар ч эрдэнэс илүү үнэтэй тийм сайхан одоо ихч маань бол таа мань юм шүү. Тэгээд таньяга энэ цаг хугацаанд бүхэл цаг хугацаанд одоо ахын минь хань болж дэрэгдэн түшиг толгоор болж тулж ирсэн танараа бахархлаа. Таньдаа хайртай шүү гэж инхтиа дүүг ихэн гэр бүлийн зүгээс хүний сайхан сэтгэл гэдэг дуугаар мэдчилгээ дэвшүүлж байна. Ахтаа баярын мэндийг хүргэхээр болон мөн дээр нь таньдаа бас маш их баярлаа гэж дүүг ихэн гэр бүлээс чин сэтгэлээс энэ хүүгийг дайж хүндэтгэлийн өгстэй мэдчилгээ дэвшүүлж байна. За тэгэхээр лавсрэгч маань утсаа барьжгаад энэ хөө мэдчилгээг дуустал нь хүлээн сонсоорой. Нэг сайхан дуу сонсоод бас эргээд оолцъя. За. Танд зориулаад Монгол улсын гавьяч үжигчин Инх Цүлийн уран бүтээл хүний сайхан сэтгэл гэсэн сайхан дууг зориулж байна. Ирээдүйнх нь өмнө нэрж байгаа шалгалт, сорилт, мөн амжилт, ол зомог гэд бүхий л сайн сайхан бүхэн өөдрөг бүтэмжээр дүүрэн байх болтугай. Үргэлж өргөө гэрийнхэн үдээр аз жаргал, нэмсэглэл бүхэн урган орж охолтгой, моо муухай бүхэн ард үлдэх болтугай. Сайн сайхан цаг хугацаа ирнэ гэдэгт итгэж байна гэд энэ сайхан уран бүтээлийг зориулж байна. Хамтдаа ямар ч хэсэн энэ сайхан дууг сонсоод эргээд олцъя. За. Маш их баярлаа. Баярлаа. Утсаа барьж байгаа сонсоорой. Дэлхийн минь хүснэ шингээж дуудмаар баа
Ойхон айшинд тань хатуу бүхэн зөөлөрч, уран хоолойд тань сэтгэл бүхэн нэлгарч, бүүвэн зөөлөн доонд тань үр бүхэн тайвширч, бүсгүй хүний агуу эрдэн төгс бүхэн танд минь шингэсэн билээ. Өглөөний мандах нарны цацраг шиг хүний сайхан сэтгэлээр өөрийгөө гэрэлтүүлж яваа. Хайртай бэр ихч таньдаа маш их баярлаа. Ахын минь үди зэрэгт хүртэл авч явж үргэлж дэргэдэн төрч толж байгаа таньдаа маш их баярлаа гэд ихч лав сүрэндээ зориулаад дүү инхтэй явлан түүний гэр бүлийн зүгээс мэдчилгээ дэвшүүлж байна. За мөн өнөөдөр хайртай ах долоон бамхтаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг өргөд энхөө мэдчилгээг хүргэж байна. Бид хамтдаа энэ цаг мөчид нэгэн сэтгэлийн үгстэй хамтдаа илгээсэн хүндэтгэлийн мэдчилгээг хүлээвэн сонслоо. Эргээд бас мэдчилгээний хэдсэн лавсар ихчтэйгээ холбогдож байна байна уу? Байна. За. За. За, хойд байна. Баярлалаа мэдээ. Өнөөдөр бас ханийхын төрсөн өдөр төхөж байгаа маань тэгээд аз жаргал гэрэлгээгээтэй бүхнийг хүсье. Баярлалаа. За. Гэрэ та мэнчилгээний төгсгөлд бас дүүнэртэ хандаж өгж хэлмээр байна. Дүү гэх нь одоо дүүнэр нь бол дандаа ихчээр маш их бахархаж байна. Маш их хайртай шүү. Хорвоод олдох бас ховорхон хүн энийг бол та мань юм шүү гэж мэдчилгээ төвшүүллээ. За, баярлалаа. Дүүнэртэ хайртай шүү. За. Маш баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайн сайхан өгсэй. Баярлалаа. Дахин дахин баярлалаа. За. Баяртай. За, баяртай.